Өглөө бүр нэгнээ тосон угтаж, өдөр бүр биесээ хүндэтгэн дэмнэж, алхам бүртээ ойлголцож, ажил бүхэндээ хамтж нүүм ончудаа. Үг үйлдэл нь таардаг, үйл хэрэгтэй яардаг, аливаа үйлс нь өөдрөг, ажилсаг үнэн чинь баттай, Блүм ончудаа. Блүмон маань 2000 онд С пабын анхны нэг салбараар нээгдэж байсан бидний түүх ихтэй юм аа. Одоо би CNC компаниг анх эхлээд үүсгэн байгуулагчийн цагаас нь эхлээд би одоо ингээд өнөөдөр ийм дүндтэй, ийм өндөр шагнал авна гэж бодоогүй. Даргагийн сар гэрэл таны ажилласан жил бүрийг 4 сая төгрөгөөр тооцсон 100 сая төгрөгийн мөнгөн урамшууллыг олгож байна. Баяр хүргэе! Өшөө амжилт гаргаарай гэж шинэ үеийнхаа хүүхдүүдэд захъя да. Харилцагчдынхаа итгэл найдварыг тээж, шуурхай, хурдан, түрвэн, соёлтой, боловсон хүнд байдаг бүхий л гой зун тэр сайхан мэдрэмжүүдийг хүртээл болгон байдагт Монголын ард түмэн та бүхэндээ мэхийн хүндэтгэж байна. Баярлалаа. Би багшаар төгссөн, нэг жил багшаа ээжэл энэ компаниг сонгоод эхлээд 100 ажиллана гэж бодож орж ирсэн зуны 3 сар. Тэгээд тэр чигтээ энэ компанидаа үлдээд өнөөдөр ингээ 20 жилийг алдаа үлдсэн байна. Одоо ингээ шагнуулаад сэтгэл аймар өндөр байна. Баярлалаа. Энэ олон жил намайг дэмжиж цуг ажилласанд баярлалаа. Өнөөдөр энэ 25 жилээ одоо 16 жил ажилласан гээд шагнал авсандаа маш их баяртай байна. Үнэхээр сайхан хамт олон шүү. Бүгдээр нь ажлын амжилт хүсье, хайртай шүү гэж тий да. Блүмэн Групптэй одоо 11 дахь жилдээ ажиллаж байна. Удаан жил ажилласан соёлын өв тээгч үнэ цэнтэй ажилтан гэсэн шагнал авсан. Conners брэндэд салбарын даргаар ажилладаг 10 жил ажилласан байна. За тэгээ маш их баярлж байна. Төөжээ их баяртай байна. Ингэж шагнал авна гэж мэдсэнгүй. Баярлалаа. Баярын мэнд хүргэе. Тэгээд 9 жилийнхаа ойгоор бас ингэж шагнуулсан байгаа. Маш сэтгэл маш өндөр байгаа. Тийм 9 сая төгрөгөөр шагнуулсан. Маш баяртай байгаа. Тэр баяртай байна. Хамт олондоо маш их баярлалаа. Сурч мэдсэн зүйлээ бусдад хуваалцаж байгаадаа маш их баяртай байгаа. Сайхан баярлалаарай. Шинэ оноо сайхан угтаарай. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. 20 жилийн ой хүргэе, баярын мэнд хүргэе. Та бүхэндээ шинэ жилийн мэнд дэвшүүлье. Ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. 3 2 1 Шинэ он шинэ жилийн мэнд хүргэе! Блүмэн Группийн хамт олныг зориод өнхийн үгэн маань ас холоос хүрэлцэн ирлээ. Харин одоо та бүхэнд ая дугаар өргөхөөр дуучин Баярцэнгэл. A cosmic revelation. No one to show me where to go.